China calls them diayu, in Japan they're known as senkaku. Эдгээр арлуудыг хятадууд диаю, харин японочууд синкаку гэж нэрлэдэг. Хэрхэн нэрлэдгээс үл хамааран дээр хоёр улс хоёулаа зүүн хятадын тэнгис дэх хүн оршин суудаггүй эзэнгүй бүлэг арлуудыг өөрийн хэмээдэг юм. Хятадын их сурвалжуудад бичснээр дээрх арлуудын тухайн хятадын мин гүрний үе буюу 15-р зууны түүхэн сурвалжуудад тойрсон байдаг ажээ. 1895 онд дээрх бүлэг арлуудыг Япон улс өөрийн бүрэлдэхүнд нэгтгэж, сүүлд эдгээрийг засварчлуулахын газрын журмаар Японы бизнес эрхлэгчдэд түрээслүүлж байсан байна. Гэвч дэлхийн 2-р танд итгэхэд эдгээр арлууд дахиад л эзэнгүй болжээ. Харин 1969 онд зүүн хятадын тэнгисийн бүлэг арлуудын иргэн тойрон далайнгүнд асрын хэмжээний газрын тосны нөөц байгааг нэгц үндэсний байгууллага зарлжээ. Ингээд 1971 онд Хятад болон Тайван дээрх арлыг өөрийн эзэмшил хэмээн яаран зарлав. Гэвч 1972 онд Япон улс дээрх арлуудаа буцаан авч байгаагаа мэдгдлээ. Түүнээс хойш дээрх арлуудыг Токиогийн мэдэлд орж Япон хяналтандаа авсан ч Хятадын завууд иргэн тойронд нь эргэлцсэн хэвээр байгаа юм. Хятад болон Японы иргэний хөдөлгөөнийх энэ хүн маргаантай бүст очиж өөрийн орны төрийн талбайгч мандуулаад авсан. Гэвч 2012 онд Японы засгийн газар дээрх арлуудын эзэн гэж өөрийгөө нэрлсэн Японы иргэнээс арлуудыг худалдан авсан гал дээр тос нэмсэн үйл явдал болжээ. Үүний улмаас Японыг эсэргүүцсэн олон тооны жигсаалт цуглаан Хятадд өрнсөн юм.